өнөөдрийн хурал болох яг манай улс орны яг өмнө тулгундаад байгаа ихтэй зургуулиудад яг тулгундаж байгаа асуудлын тухай хөдөлсөн байна. Тэгэхээр манай 10 жилийн хүүхдүүд маань ерөнхий бүх хичээлийн төлөвлөгөө програм биш үү? Бас сайн хооронд нь холбож байхгүйгээс болж хүүхдүүд доголдож их орчлож байгаа юм аа. Хамгийн гол нь интеграц сайн хэрэгтэй. Хичээл хоорондох интеграц бол маш сайн хэрэгтэй. Тэгжиж гэхгүй ийм програм нь явдсан учраас энд их доголдоод байна. Тэгэхээр 10 жилийн багшрын тэр хичээл хоорондын холбоо интеграцийг маш сайн хийж тэгжиж л одоо над сургалт хичээл хооронд холбоотой байж ирээдүйн улсын инженерүүд гэхэд хамгийн одоо түлхэц юм байх юм аа. Юу ч улс орны хөгжүүлэн гэдэг үл инженерүүдийг л дэмжих хэрэгтэй. Түүнээс биш өөр нэг юм дэмжиэд шин технологи, шин ашигтай инновац болсон сайн үйлдвэрүүд улс орнд нэг хөрсөн дээр буухгүй шүү. Тийм ч бас улс орны хамгийн чухал анхаарах нь бол инженерүүд юм бэлтж байгаа сургуультай анхаарах хэрэгтэй юм аа гэж бодчих.